Бадарсан. Өө, хот руу дөнгөж орж ирэнгүүтээ машиныхаа хамаг бичиг баримтыг хураад авчихлаа. Үгүй, би яагаад ч би зөв зүгээр явж ирсэн. Би яг дүрмээрээ ингээд явж ирсэн, нэг цагдаа гарч ирээд тэгээд хураацсан. Аа, Бата гэнэ үү? Яс Бата гэдэг нэг хөгийн юм байж тань. Оо, чи танд юм уу? Оо, за тэг. А, энд явж гэн. За, би яриад. Битгий ардаас дагаад бай заяа. Хөөе, энэ Төрөө. Аа. Ямар Төрөө? Чамтай хамт ажилладаг Төрөө. Тий, нүдэ. Тэр яри гинэ. Чи яах гээд байгаа юм бэ? Ажил хийж байгаад битгий салаа болоод бай заяа. Янз янзын хүнээр яриулаад ах юм. Та нар битгий ардаас дагаад яас ядаргаатай. А, байна. За. Чамд өгөөч гинэ хөөе. Битгий ардаас дагаад бай. Чамд өгөөч гэж байна. Чи зүгээр ярьчихад та чамтай. Чи яах гээд байгаа юм бэ чи? Чамтай яри гэсэн юм а өөрөө. Ярихгүй за. Чи яасан их олон хүн танд чи? Чи битгий миний ажил салаа болоод бай заяа. Чи ямар дүрэм зөрчсөнөө мэдж байгаа биз чи? Чи бүхэл бүтэн хараа явгүй хүний явдаг зам дээгүүр машинтайгаа явдаг чи яаж байгаа? Хажуу талд нэлээхэн зам байсаар байхад. Үгүй, тэр машин зам дээр чинь баахан явгүй хүмүүс бужигнаад яваад байсан шүү дээ. Үгүй, тэгэхээр би өө машинтай улсууд нь явгүй хүний замаар явах юм байна гэж тэгээд явж ирсэн байхгүй. Чи доромжлоод байна уу? Тэнд чи дөнгөж клипний зураг авчаад дуусчихсан. За, чи жоохон хүлээж байгаад явчих байсан шүү дээ. Тэр чинь би яаж мэдхэв дээ. Нэг өглөө босоод ирэхээр л энэ Улаанбаатар хотын чинь хамаг уулзвар замыг хаагаад урсгал мурсгалын сөрүүлээд давхиулаад явдаг. Тэгээд өнөөдөр би босч ирээд харсан, тэгээд машин зам дээр нь явгүй хүмүүс яваад байхаар аа, өнөөдөр машинтай улсууд нь явгүй хүний замаар явах юм байна гээд тэгээд нэг юм ойлгож аваад явж исэн чинь чи гарч ирээд. За, уучлаарай, та ямар ч зөрчил гаргасан заяа. Маргааш өглөө 9 цагт дүүрэг дээр ир за. Би өглөө эрт юманд явах юм аа. Чи миний бичиг баримтыг өгчих л дээ. Би тэрнээс Үгүй, заяа. Чи зүгээр маргааш өглөө ир заяа. Яв. Би өглөө эрт явахгүй яасан ядаргаатай юм чи очиж штэ. Яв. Чи арай дэлдэж байгаа юм шүү. Аа? Бүхэл бүтэн микро дотор чи 25 хүн жигдэг чи яаж байгаа юм? Ардаа 8 л гээд 8 л. Юу гэж ардаа 8 хүн багтчих юм бэ чи? Тэр микро чи наашаа захын ирдэг зүгээр эргүүгүй бол хаалга онгоогоод гурван хүн бүл түсрэл унж шít. Харин яг эргүүлэг таарад тэгээд. Юу эргүүлэг таарад гэж. Тэг чи хүн унаад үхвэл яах юм чи? Чи яв заяа. Яхаа гуйж. Чамтай ярих юм байхгүй. Чиний зөрчил бол арай дэлдсэн. Та нар больцгоо заяа яв. Яв аа чи яв. Яв гэж байна. За, сайн байна уу? Ассаламу алейкум. Акига таньсан уу? Жилийн өмнө 22-ын товшоон дээр үнэмлэхийн хураалгасан бөө 47 39 сэргүүлтэй зийлзэн 30 дээрэн хоёр ямаа ичсэн машины жолооч Амарбек гэдэг ах нь байна. Ямар ч зөрчилгүй байсан. Ши миний үнэмлэхийг ой Амарбек гогшингой таны бокс шатсан байна гэсэн. Би тэгээ гэлээ настай хүний бокс шатдаггүй гэж гэлээ үстэй. Тэгэхэд чи би танд машины гэрэлийн чинь хойд талын чинь гэрлийн бокс шатсан байна гэсэн шүү дээ. Ой, чи гэрэл гэж гэлээгүй бокс чи шатаж гэж чи тэр ямар доромжлоо биз дээ. За, уучлаарай. Ой, үнэмлэхээ авъя. Та юу яа л та юу яа заяа. Маргааш заяа юу яа. Өглөө эртхэн шиг заяа юун дээр сонгон хайрхан дээр яваад очи тэнд байгаа за. За, одоо би нэрээ айгүй хэцүү байна. Би тэр сонгон хайрхан дээр чи очиж үзсэн. Очсон шин тэр тойруулаад хог асгацсан зүгээр л нүцгэн уул байлээ шүү. Би таныг ой сонгон хайрхан уул руу бишээ сонгон хайрхан дүүрэг рүү очих байхгүй ямар хайш. Ой, дүүрэг гэж ямар юм байна? Хөдөөний хүн би мэд. Энэ гончгоо яриг нэ. Үгүй, чи дөнгөж саяхан тийшээ яваа үстэй чи. Харин би утсаар ярьсаар байгаа, тэгээ сая энэ төрөөд ирлээ. Ямар аймаар зүү зэрэглээ шиг юм бэ чи одоо. Энэ нэг гончгоо. Ямар гончгоо? Яга манай нэг хуралд орохоос өмнө ярьчихъя гэдгсэн. Чи ярихгүй заяа. Чи яасан их олон том том дарга нар таньдаг яасан их арай алгатай юм. Би цагдаагийн албаа гэж ажиллаа хийж за. Миний ажил битгий садаа болоод яв заяа чи. Би өглөө эрт юманд явах байхгүй. Чи дүрэм зөрчөө өстө чи яах гээд байгаа юм бэ яв. Чиний өглөө эрт явах чи хэд ч хамаагүй заяа. Яв чи. Хайшин. Яах гээд байгаа юм бэ чи? Аха гуйж штэ тхүү. Би яах аргагүй бүр яарад манай эхнэр төрөхөд би тэгээ хурд хэтрүүлсэн байхгүй юу? Өө, чи яасан муухай худалч юм бэ? Ээ, үнэ. Чи 3 хоногийн өмнө чи надад баригдаа биз дээ. Баригдаа чи юу гэлээ? Эхнэр төрөх гээд байна. Амсар нэгц 1 3 2 3 3 3 гэхлээр би чамайг явуулаа биз дээ. Үгүй ахаа тэр чи манай гахаа төрөхөө би яараа. Би чи юунд дарамшлаа таараа шийдв. Ахаа өгчөлтөө гуйж штэ би такси. Маргааш өглөө ирээ. Ямар ч асуудал. Яг үз ахаа. Яв. За, баярлалаа. Яв чи яв. Ой, миний акийнхаа үнэмлэхийг өгч акийнх нь авгаа жирэмсэн одоо төрөхөө ус нь гарч ийн гэж байна. Аа? Ус нь гарч ийн гэж байна. Та одоо болио хөгшин хүн байж ш. Худлаа яриа зүгээр. Ой, бага дөрмжлөөр хөгшин хүн гэж хөгшин хүн хүүхэд яаж болдгоо юм уу? Хайшээ. Би бүр одоо жил гаруй чиний хойноос явсан шүү дээ. Энэ адууны мах жилийн өмнө чанцсан. Одоо газван. Аль Энэ гоё үнэртэй үздэг гоё баг биз. Болох. Болохгүй ахаа. За яг битгий наа чи авилгалын нэг хэлбэр за юу. За. Одоо сүүлийн үед энэ дээр камераас бичдэг болцсон шүү дээ. Ой, камераар бичиж байгаа юм уу? За, энэ зураг дээр гарна тийм ээ. Энэ нөхөр 22-ын товчон дээр миний үнэмлэхийг хурааж авсан өнөө Ясвата гэдэг гайхалтай. Зүгээр. Юу яс мас вэ? Ой, яс биш, өөк бата гэж. Ой, ой. Би одоо энэнээс үнэмлэхээ авах гээд олон нялхнайтан хүүхдтэй амьдралаа арай ч авч яваа нэг жирийн жолооч акмат хүн байна. Одоо энэний дэргэд адууны мах бариад жил гаруй зогсоод өөрөө яс болж гинөө. Тавиач та яс ядар. Би ажлаа хийе л дээ. Үнэмлэх. Би өгье за юу. Би өөрөө хөцдөж олж өгье за юу. Та ядаж түрүүн замын уулзвар дээрээс гарчих мах барайл хойноос. За би тэр замын цаана гараг хараа байж за юу. Байж За за байж. Холхон шиг байгаараа над мах захаа холдуулаад ямар хайшин. За за. Йоо чи ч ямар аймар юм бэ? Төгс сайхан чи чирээс машин цугаад яваа үсттэй чи. Би утсаар ярьсаар байгаад хүрээд ирлээ. Энэ элбэгээ ярих гинэ. Ямар элбэгээ? Чи болиоч. Чи яас аймар том том дарга нар танд юм бэ чи? Чи болилтой чи. Би ярихгүй за. Чамтай сая зүгээр л ярья гэсэн шүү дээ. Хойш энэ Монгол улсад хууль дүрэм гэж юм байдаг юм бол хууль дүрмээрээ явъя за юу. Өө за энэ хууль дүрмээрээ явж байгаа нь энэ үү? Өө за. Би арай энэ шиг ингэж яваагүй шүү яа. Өө эмэгтэй жолооч. Яа. Яа. Юу. Хэстэ хүүгээ хараад ээж чинь ёстой зоригтой дүрэм зөрчлөө шүү дээ ээжийнхээ. Ээ зоригтой ээжтэй хүн сайхан юм аа. Биш ээ би энэ хүнийг танихгүй. Яагаад байгаа бэ? Биш, үгүй чи яагаад энэ биш шигчийн үнэмлэхийг хураацсан бэ аль аваад ирээ? Наа. Үгүй чи энэ биш шигч гондоо зүгээр бөө сүд аль аваад. Би нэг таних. Амрыг ирээ. За эргэн та бичгээр та шалгуулна. За балаарай дээ. За энэ шигчийн үнэмлэхийг гаргаад ир. Юу яриад байгаа бэ? Уучлаарай би таныг танихгүй маа та бичгээр та шалгуулчих. Балаарай дээ байхгүй штэ миний. Өө за. Замын цагдаагийн ээж бичиг баримтгүй яваад болоод байдаг. Жирийн жолооч бид нар болохоор бичиг баримтгүй бол хаашаа ч хөдөлж болохгүй тийм үү? За уучлаарай та өмнө учрыг жоохон ойлгочихтой. Би үүнийг Би миний хүү байгаа юм. Би ээж нь байгаа юм. Болохгүй юу? Аа за. Болно. Тэг ээж нь юм бол та болно шүү. Болно дээ. Аяндаа цагдаа хүү чинь тэгээ чөлөөтэй явуулж байгаа юм. Биш ээ чи чи байж хүн би хүнийг танихгүй гэдэг. Та танихгүй чи яаж өөдөөс би миний ээж юм байж гэж балаараад байгаа. Би ийм ээжтэй биш байхчгүй за юу. Чадыг Бичиг баримтгүй чи яагаад машин бариад байгаа юм? Түлхүүрээ хураалга. Үгүй ерөө өнөөдөр чи өстө дөрвөн замынхаа гол төрхөөр товдортой бэ юу? Түлхүүрээ хураалга. Би тийм Машин чи хэдэн ганцаараа би дөрвөн замаас хайлас хүртэл алхах юм уу тэр? Би яаж мэдэх таныг би таныг танихгүй юм. Энэ чи одоо яагаад байгаа юм? Чи тийм хогоогүй юм чи. Цагдаагийн эрх чөлөөнд халдчихээд баримтчилна. Үгүй ямар солиотой юм бэ? Үгүй яа! Аа машины түлхүүр хураалга. Чи яаж ийм хүмүүс? Яа! Яаж байгаа юм бэ За чи? яваа яв. Чи нүгсээ хагараа хугараад бороолцсон гарыг чи бороог нь чи болиулчлаа шүү дээ. Чи яаж яаж мэдэх надад чи бороосон бороосон барамаа та цагдаа эрх чөлөөнд халдчих Чи намайг танихгүй байна уу те? Танихгүй. Би чиний эхнэр Мөнгөнзулын ичи. Сумья Хажицүрэн авгаа байна. Одоо санахгүй байна уу хүүхэ? Би танихгүй ба та яваа эндээс яв. Яв. Чи Чи яагаад байгаа юм бэ чи чи? Чи яагаад эрх чөлөөнд халдчих Яа ой хадам ээж чинь юм байна шүү дээ. Чи явуулчаач тээ. За би хараагүй бол ёо за юу. Би энэ хүнийг танихгүй. Хадам ээж чинь юм байна шүү дээ. Явуулчих л да. Би хараагүй бол за юу. За хүү минь. Чи би чамд үнэндээ гомдож чи яаж байгаа чи чи миний гарыг аймар хил амтай хүн байхгүй. Би галзуураад янз янзын дарга нар таних. Үгүй яа би миний ичиг гэхэд даач Монгол ойлгохгүй. Би галзуураад яа! Аа! Ачлаа! Хей, тэнэг авгаа минь. Эндээс яваа! Хээ! Идсэн хүн хүн ална гэж энэ Монгол ардын зүр цэцүүг яасан үнэ үгүй. Энэ гэртээ доожоогүй юм зогсож байдаг. Дөрвөн зам дээр их тодорт юм байна энэ үг чинь. Яваа тэнэг авгаа минь. Уучлаарай би өөртөө чи нэг юм ярьчих. Энэ хөөрхий амьтан дөнгөж сайхан шар хаднаас орж байгаа мэдрэл муудаас шизоотой балаа авгаа юм байна. Тэгээд л намайг ээжигэд ахгүй юу? Ийм усууд одоо хамаагүй машин унаа бариад одоо гудамж хөдөлгөөнд оролцоод хүүхдүүд нэг ямар тэнэг юм байдаг байна.. Би хязгаартай авгаа байна уу, тийм ээ? Та. За хүү минь. За хүү минь наад үгээ сайн санаарай билээ. Орой хоёулаа орон гэртээ уулзсан. Уучлаарай та шар хад руу би шар хаданд амьдардаггүй. Чамд бол тэр үнэндээ гомдож. Би шар хаданд амьдардаг. Оо байна уу? Оо за сайн байна уу? Минцээ за. Минцээ явж гин үү? За ажил төрд нь бүтэж гин үү? Оо за болж. Аа тий энэ тэр миний хажууд байна. За та яар. Энэ ван дарга яриг гинэ. Ямар ван дарга? Яга чи сая нэг урагшаага эмчилгээнд явсан юм байна штэ. Өө тий. Тий тэгэхэд чамд туслаад үйлчлээ. Өө намайг нөгөө авч яваад шинжилгээ мэнжилгээ өгүүлээд эмнэлэг хэвтүүлээд хагалгааны зардал даадаг ван дарга уу. Ээ одоо Ээ хөөрхий та болоод хөөрхий. Ярихгүй. Чи ямар аймаар юм бэ? Намайг хойш урагшаа явж эмчилгээ хийлгэснийг яаж мэддэг бэ чи? Ван даргатай уулздаг чи яаж мэдсэн юм бэ чи? Чи яасан хүний тус боддоггүй хүн бэ чи? Би ярихгүй заа. Өвдөж зовхороод урагшаагаа очиод зүгээр инээ тэрэгээс хүн амьтныг гуйгаад яваад байдаг. Чамтай зүгээр л амар мэндээ мэдэх гэж Тэр чи би мэдчихээ би гэхдээ ажиллаа хийж болохгүй шүү дээ. Чи хүнд их эвгүй сэтгэл төрүүллээ те. Чи яв чи. Яана ээжээ. Ээжээ. Өнөө шүж гэртээ харигч. Өнгөрлөө л дөө. Оо чи харин таньж мэдэх хүн олоорой доо. Би авч чадаагүй, авч чадаагүй. Нөгөө замын цагдаагийн гэрт нь ирчээд хүлээж байна. За тэг. Гөө би яагаад ч би үнэ явган хүний замаар явж исэн. Гэхдээ би айгүй удаан явж исэн. Би тэрийгээ мэднэ штэ. Урдаа явж исэн нэг машиныг гүйцэд түрүүлээд тэгээд явж исэн байхгүй юу? За эргээд Манай нөхөр ирэх болоогүй. Та цаашаа ажил дээр нь очиод уулздах уу? Йоо, энэ хүмүүс чинь ямар аймаар юм бэ? Манай гэрийг одоо энэ хардаа цагдаагийн пүүтэк гэж бодоод байгаа юм хаашаа. Ахаа та явж байдаг үү? Тэгээд. Ажил дээр нь нэг бол очиод уулзчих. За би энд гадаа гараад ойрхон хүлээж. Би чамаас нэг юм асуучих уу? За. Чи түрүүн тэнд нэг дүүгээ нэг Сингапур руу сургалтанд явуулах гээд л Тий. Чи явуулж чадж гэнэ үү? Явуулж чадахгүй л байгаа л да одоо. Тийм үү? Би нэг хүн лөө яриад өгөх үү? Танд таньдаг хүн байгаа юм уу? За би нэг асуугаад хийх үү? За тэг. Оо сайн нөхөө. За юу вэ? Ажил нь гайгүй юу? За чи нэг хүүхдийн нэр хийчихгүй юу? Сингаро. Сургалтанд аа. За хэний хэм бэлээ? Амгалан Баатарын мөнгөн баг. Амгалан Баатарын мөнгөн баг нас 25. 25 та гинэ. За тэг. Оруулчих уу? За бүх юм нь болно. За цаа. Оо тийм үү? За ямар сайн. За баярлалаа. За би хэлчихье дээ. Энэ 10 сарын сүүлээр сургалтанд явуулахар болчихлоо. Үүш яха ийм хурдан уу? Үүш та ямар мундаг юм бэ? Харахад нэг номоо мөртлөө аймаар том ажил амжуулаад өгчлөө. Ёстой их баярлалаа шүү. Зүгээр нэг таньдаг хүн Ёстой их баярлалаа. Чи бас нэг дүүгээ түрүүн Солонгос руу нэг явуулах гээд байсан. Биш Солонгос. А тий Солонгос руу явуулах гэсэн. Ажлаар бас явуулах гэсэн чи эрүүл мэндийн шаардлагаар тэнцдэггүй л дээ. Тийм үү. Нөө шалгалтанд нь бол орчихсон уу? Орчихсон. Би нэг Танд таньдаг хүн байгаа юм уу? Үгүй би зүгээр асуугаадах юм. За тэг. Нэг даруухан шүү та нар. Байна уу? Оо за сайн уу. За ажил нь гайгүй юу? Аа. Чи компьютер дээрээс нэг хүүхдийн нэр шүүгээд өгөхгүй юу? За хэний хэм бэлээ? Мөнх Эрдэнэ. Амгалан Баатарын мөнх Эрдэнэ. Амгалан Баатарын мөнх Эрдэнэ. 1026 оноо. Үгүй код хэд вэ гэж. 1026. 1026 гинэ. Аа тэгж гарч байна уу? За эрүүл мэндийн үзлэг тэнцээгүй гэж гарч байна уу? Тэгин тэгин. За. Чи наадахыгаа тэнцүүлчихгүй юу гэж? Чи наад компьютер дээр л тэнцүүлчих хэлдэг. Яах вэ? Нэг Монгол аав ээжийн хүүхэд яах вэ? Нэг амьдрал ахуйгаа дээшлүүлээд ажиллаар явж шít чи. За хоёулаа эргээд уулзъя. Тэгээ тэгээ тэгээ. За баярлалаа баярлалаа. За. Оо за ямар сайн юм бэ хөөе. За тэгээрэй. Яасан ахаа. Энэ дараагийн 7 хоногийн дундуур нэг 6 хүүхэд явуулнаа. Тэрний тоонд оруулчихъя гэж байна. Хүүш та ямар мундаг юм бэ? Нэг намуухан намуухан шингэн шингэн дуугарч байгаа ч та аймаар том ажил амжуулаад өгчлөө шүү дээ. За ёстой баярлалаа шүү ахаа. Өөр тус бол би чадах юм байвал тусланаа. За. Зүгээрээ зүгээр одоо ёстой их баярлалаа Чи болвол нөхрөөсөө нэг миний үнэмлэх бичгээр. Үгүй тэглээ яхаа би нөхөртөө хэлээд аваад өгье ахаа. Би нөгөө өглөө эрт юмд явах болчоод ингээд байгаа. За за баярлалаа шүү ахаа. Би ойрхон байжээ. Йоо ямар сайхан сэтгэлтэй хүн бэ. Үгүй ахаа. Чи хаач юу? Ой, Сая гадаа гараад танай гэр лүү бусаж орж ирэх гэсэн чинь хаалга чинь онгойдгүй. Үүдэн дээр чинь ийм жижигхэн тооны машин байдаг юм байна. Тоог нь дараад байлаа 22-ын товчоо 22 2 зөндөө үржүүлсэн чинь онгойж идэх юм байна шүү дээ энэ чинь. Хүүш ахаа, тэр чинь тооны машин биш шүү дээ. Юу юм? Айлуудын нөгөө кодоо хийгээд үүд онгойлгодог домофон систем шиг юм байдаг. 22 2 гэж тавьсан энэ товчоогоор ингээ яатсан юм байна тийм ээ? За. Үй. Ахаа. Аа. Та битгий шал угаа заяа. Та сая шал угаах чаад манай аяга та угаадаг төмпөн дотор хийгээд шал угаачихсан биш үү? Тэгч үү? Яг хамаагүй хөдөөний жирийн жолооч одоо гал зуухны төмпөн ширийн төмөн хамаа угаавал угаана. Одоо би юм хум хийнэ бүгдийг зогсоол. Яах юм бэ? Хэрэггүй ахаа. Хой миний юу цай байгаа юу? Юу гэж байгаа юм? Алга аа, алга алга алга. Аа. Бүр ярьсаар агаад хариулсаар агаад бүр Утас зүү байна уу? Аа, алга тийм ээ. Аа. Хой сүү байна уу? Аа, бас алга юм байна. За. Би гал зуухны шинэ өрөөнд ороод юу яана? Та амарч амарч ахаа. Нөгөө гоё хүйтэн хоолыг чинь ахаа идчих үү? Хүүш ахаа, хүйтэн хоол гэснээс та сая салат идэх чаад үндэсний сан дотор хийгээд идсэн байх юм. Та тавгийг сайн хар л та. Аа, тэр чинь тавг үндэсний сан байсан юм уу? Тийм шүү дээ. Тэр хүйтэн хоолыг чинь хийгээд идчихсэн шүү дээ. За ахаа, та амарч. За одоо аяга чанга угаагаад би цай шинэ чамайг дуудана. Хэрэггүй Муу бата ахаа, өлсөн адууны макан қалаа. Яах юм бэ? Оо, байна байна байна. За ашгүй чи бас хүн олоорой заа юу. За юу нөхөр чинь нэг сүү талх аваад нааш орж ирж байна гэнэ. Би танаа тэр өрөөнд чинь хүлээж авах. Яана. Чи яриарай миний. Байж байж. Ой, за миний. Маа нэг сүү талх авлаа. За ядруу өгөө. Гайгүй гайгүй. Энэ сүү талх аваад дэлгүүр дотор зогсож чи ардаас сүү авлаа, сүү авлаа, талх авлаа, талх авлаа гэл нэг хүлийн утсаар яриад мессеж бичээл юм. Ямар сонин юм бэ? Өдрөөс хойш янз янзын хүн дагаад намайг жолонд орлоо, жолонд орлоо гэх юм. Зүгээр л тэгж таарсан юм байлгүй дээ. Үгүй ээ, үгүй. Миний маань чи бүр залгиж шүлсгүүл орж ирж байгаа эцтэй шүгэл дуугарсаар байгаа. Юу вэ? Адууны мах чансан юм уу? Хурдан аваад ирээрээ гол тасрах нь ёо ёо ёо. Чансан! За ид миний хүү одоо жилийн өмнө л шансан мах одоо халаасаар байхад душоонох болчлоо. Адууны мах нь таршилтай. Худлаа яриад өдөржин өлсөөл замын дээр зогсож байгаа хүн одоо чи ингээд нүд чинь дээр идмээр байж ид миний хүү казван. Болохгүй болохгүй. За идэ миний хүү ахийнхаа үнэ. Та одоо яаж байгаа юм бэ? Яасан? Чи арай тэмдэж байгаа юм биш үү? Чи юу вэ? Миний халаа таавчгийг өмсөж гэрт зогсож штэ. Хой Мөнгөнзулаа. Яасан бэ өвгөн? Юу болж байгаа бэ? Гадны хүн гэрт байж байгаа чи. Юу гадны хүн гэж наадах чинь жилийн өмнө чамтай танилцсан найз чинь гэсэн шүү дээ. Би найз нь ирчэл байж яадгийн. Тий. Тий. Энэ чи одоо найз улсуудад бүх юм сайхан шүү дээ. Одоо чиний халаат, миний халаат, чиний таавшиг, миний таавшиг, чиний авгай, миний авгай. Ой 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 ой. Тэр чи арай хэтэрнэ ахаа. За болиорой та зүгээр. Та одоо явбал ямар хаашаа би гэрт байж байгаа юм. Яга би одоо юм авал яваал гэлөө. Үгүй таны бичвэр чи би өөрөө хөөцөлдөөд олоод өгье л даа. Би энэ их сонин юм болж энэ да миний хүү энэ бид тэр жил найзалж юм шүү дээ. Худлаа ярьда юу найз? Үгүй найз чинь биш юм уу? Биш ээ биш. Мөн шүү дээ энэ яс баташин 22. Та юу яс мас вэ та одоо. За тэгвэл өөк бата. 22-ын товшоон дээр миний үнэмлэхийг хураас ямар ч сүшилгүй. Нутгийн ах дүү нар товшооны сан хүлээшэн. Би энэ хот руу үнэмлэхгүй болохгүй байна. Тэгээд би явган микро зикр шигэлж иржэн. Хүмүүс ачаад байгаа 22-ын сан шармагтайгаан тарчлаад намайг хүлээшэн. Би ямар ч зөрчилгүй богс чадсан л гэсэн шатаагүй байгаа үсттэй. Та одоо явчих заяа. Би таны бичвэр баримтыг маргааш өөрөө очиж хөөцөлдөөд олоод заяа. Тэнгуут олонгуутаа онгоцны зөөгч нөгөө танд яв тань руу явуулчих. Би бол нутагтаа болвол чөлөөтэй явна. Миний хоёр хүү замын сагда би бол чөлөөтэй явж байгаа юм чинь. Уул уугаал жалган дээгүүр гараавал гараагаал онколт горн босгож тавьшаал тэгээд явж байгаа. Энэ хотод чинь кисүү байна. Одоо ингээд таавшигтайгаа яваа явдаг юм уу яа? Болохгүй та одоо за явж үз. Би таны бичвэр яг олж өгье заяа. Баараагүй. Амлыг заяа баараа. За эр хүн хэлсэндээ. За. Гар аши эхнэр тасал. За манай нөхөр за гэвэл ёог ахаа. За ёогу за явлаа. Ой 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 ой. На халаа таавчиг тайлаа. А күлэжээ. Үнэмлэхээ өгсний дараа галаа таавш гэж өгнө. Яана. Энэ хүмүүс чинь бүр цайрч чи нэрээ. За нэр аль ам. Хөө ерөө. За хийж хэлээ. Хөө хөөхи. Ёстой нөгөө өстхөн. Үлийн даваан дээр гिचээр та манай гэрт орж ирээ байж ах шүү дээ. За Зулаа минь, танай энэ нөхрийн ачаар би дөрвөн замаас хайлаас хүртэл алхлаа. Ямар уу? Ээжээ. Уучлаарай ээжээ. Хүй би хэн гэнэ? Ээж. Маа! Чи мө юу вэ? Хүй ерөө өдөр дөрвөн замын олонний нүдэн дээр намайг энэ хүүх чи ингэж байгаа байхгүй юу? Хүй яа дөнгөж саяхан хугараад бараалж байсан гарыг минь ингэж бушигсан байхгүй юу? Чиний нөхөр мэдүү? Хүй ерөө чи мө юу вэ? Энэ аргагүй байдалд ороод би гарыг чинь мөшгсөн шүү дээ. Яалаа гэнэ? Тэр үуч айгүй хэл амтай байхгүй юу? Маа мэдүү? Чамаас болж намайг түмэн амьтан ямар их шоолсон гэж бодож чи. За Зулаа минь чамайг халахын олон залуучууд эргүүлж байсан. Авир мэт тэр Бадамар эгчаа тэр Болдоо үгүй тэр Дэндүү ямар сайхан залууч очиж очиж царай царайчгүй хувцас хувцасчгүй ийм амьтан. Дэндв яриг гинэ. Та цаанаа. Хой хой хой. Хой чи нааш та. Нааш та. Баги Дэндв яриг. Чи манайд юу хийж байгаа? Энэ урдлын дэндүү мэндүү чи ер нь яаж мэдээ? Чи гар заа яв. Баги. Яв за яв. Баги. Гараач. Чи энэ гэрийн эзэн юм уу? Би энэ гэрийн эзэн юм уу? Чи дөрвөн замдаа том байж болно. За юу? Би дөрвөлжин квадратаа томръё за. Чи явуулна чи гар. Тэр намайг яв гинэ. Байж минийхөө. Байжээ гинэ. За минийхөө ямар ажлаар яваа юм хөхөө? Үгүй би нэг машиныхаа бичиг баримтыг л авчих гэсэн. За. Нэг маргааш өглөө эрт нэг орхон руу явах ажил гараад. За. Тий тэнд байдаг манай хадам ээжийн толгой нэг жоохон өвдөд байна гинэ. Хүй энэ ямар сайхан сэтгэл вэ? Энэ яасан сайхан сэтгэл вэ? Тэнд ээжийн толгой өвдөхөд Улаанбаатараас Орхон туул руу машин барьж байна. Энэ ямар сүү шиг сэтгэлтэй. Энэ ямар буртаг шиг сэтгэлтэй хүү вэ? Аа? Үгүй энэ яасан харьцангуй юм болоод байна? Хойш чи гэрт битгий хэрүүл тавиад гар л та чи яв л та. Маргааш өглөө ирэлдэ чи. Чи дуугаа вэ? Байж яхаа. Гар л та чи. Ярих ярихгүй би мэдье чи дуугаа вэ? Энэ нэг дуудлага орж ирж байна би авчих уу гэж. Тэр минийхөө. Байна уу? Оо за тий. За ашгүй ашгүй ямар сайн. Шууд холбоё гэсэн үү? За тэг шууд холбочих. За би байж юм тий. За энэ Обама яриг гинэ. Хүүш. Ямар Обама? Үгүй бид нар Барак гэдэг шүү дээ. Барак Обама юу? Тийм ээ. Энэ шууд холбогдож байгаа байхгүй юу? Яриач. Алсын дуудлага арай гэж холбоол. Би англи хэл мэдэхгүй. No гэд хэлчих за юу. Үгүй энэ ч гэсэн англи хэл мэдэхгүй шүү дээ. Юу гэсэн үг юм? Үгүй энэ чи Японд нөгөө барилга дээр ажилладаг Японд харалдсан манай Олон баяр гэ залуу. Барилга дээр ажилладаг бид нар Барак Обама, Барак Обама гэдэг байхгүй юу? Чи надтай зүг нэгдүгээр ангиас 10 хүртэл байсан Олон баяр уу? Харин тийм гинэ. Өө хөөрхий шууд сая нэг Японоос холбогдоод ирэх ярий гэд. Ярихгүй. Өөч. Чи яасан сүлжээтэй би намайг нэгээс 10 хүртэл Олон баяртай байсныг яаж мэдтэй? Чи гар за юу. Гараа. 10 жилийн чинь багын найз Чи яв за. Минийхөө авгайтай юу? Авгайтай хаягдцаа. Үгүй ямар сайхан сэтгэл вэ? Тэг би маргааш нэг хадам ээж дээрээ л нэг очиод Тэр хаягдсан авгайгийнхаа ижийг ирэх гэж байгаа хүүхэд шүү дээ. Энэ тэгэхэд одоо сууж байгаа хүүхнийхээ ижийг алчих гээд байгаа хүн шүү дээ. Энэ ямар юм бэ нэрээ? Минийхөө манайд авгайгаасаа салж байгаа нэг хүн байгаа шүү дээ. Авгай нь хаягдж байгаа нэг авгай хүүхэн тэр байл. Та хоёр хоорондоо ярилцал учраа олох юм биш үү? Би нэг бичиг баримтаа аваад эхлээл нэг орхон руу яваад ирвэл За за. Эх чинь тусланаа мэдөө. Би ойрхон байж яа. Чи ямар сонин юм бэ чи? Хүн ийм байдаг байг. За Зулаа минь энэнээс салсан дээр би за юу. Ерөөсөө надад салсан дээр мэдүү. Юу? Баруун гар талынхаа дүрмээр ёо юу вэ? Юу вэ Баатар хүүга та гэртээ байна хөөе. Энэ цагдаагийн солиорлоо. Чи бүр галзуурч чи. Тэсэ чи ер нь яв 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 яв. Хой таль угалч уу. Чи яваач чи. Гүүпэр ёо юу вэ? Ёо. За энэ чинь ёстой галзуурсан байна. Замдаа зогссоор яв. Энэ хүнд ер нь гавьяа байгуулсан юм юу вэ? За хэлээч. Авдаг цалин чи хэд вэ? За чи энэ хүүхний биеийн дотроос өөрийнхөө хөрөнгө оруулсан юм хэлээд тэ. Хэлээч хэлээч. Хэлээч. Юу авч өгсөн одоо миний охин? Тэрхүү авч. 1500 шилдэг тий. Таны хөрөнгө оруулалтыг ийм юм бай. Энэ гэр орондоо байггүй бай. Одоо улс хувьсгалын ой болно. Та орон гэртээ баярлж ирсэн өдөр байна уу? А? Тэр чинь юу болсон шүү дээ. Гүйтэл аваад морин дээр байсан. Би ганц тий. Одоо та олон улсын эмэгтэйчүүдийн баяраар миний хотыг баярлуулж ирсэн өдөр байна уу? Би чи ерөнхийлөгч хамгаалах. Би ерөнхийлөгч рүү явахгүй тэгвэл. За та хүүхдийн баяр хүүхдээ баярлуулж ирсэн өдөр байна уу? Тэр нэг ийм дарга нар бэлэн авах Оо ийм биш биш биш. Энэ чамд юу энэ хаа яг чигээр Цааш муу. Аа нэ нэ нэ. За сайн сууж гин үү та? Сайхан намарч гин үү? Өө аргагүй аргагүй намаржаандаа буугаад хөл хөдөлгөөн ихтэй байлгүй яах вэ? Би Улаанбаатар хотод байна. Тий сайхан сонсогдож байна штэ одоо хаа байсан Монгол орны баруун хязгаар ингээд тий. За хүү чинь сайн сайн. Тий би гэрт нь байж гин. За та яар. Хүү чи хорлоо юу? Тий ээж нь ээж чинь Ээж үү? Байна уу? Ээж үү? Өө сайн сайн сайн. Таны би тийхээ сайн уу? Оо сайн. Би ажлаа хийгээл. Аа. Тан руу ярихлаар нэг ч байхгүй. Тэ? Яасан гинэ? Наад хүүхдийнхээ бичиг баримтыг өгчхөө. Ээжээ та тийм холоос битгий миний ажлыг заагаад бай заа юу. Чадахгүй за. Үгүй чи юу ш? Чи ямар аймаар юм бэ? Хаавас ховдын булганд байгаа ээж минь олоод яриулждаг. Үгүй чи ямар аймаар сүлжээтэй юм бэ? Хөө чи хүн арай гэж олж ярьж байхад чи ярьчихгүй дээ чи. Хөвсгөлийн засаг даргыг гуйгаад улсын засаг дарга руу яриулаад улсын засаг дарга нь ховдын засаг дарга руу яриад ховдын засаг дарга нь булганы засаг дарга руу яриад булганы засаг дарга нь багийн засаг дарга руу яриад багаасаа бригадын төвийн засаг дарга руу яриад тэндээсээ морьтой хүүхэд дахиулаад ээжий чинь дүүрээд сүлжээ барьдаг уулан дээр авчираад ярьж байхад тасдаа ичих юм даа чи одоо. Ёстой юу вэ одоо өргөж өргөцөж байх шиг юм. Хүү Чи ямар аймаар юм бэ? Тагнуулд ажилтны биш үстэй арай. Яасан хөөцөлдөлгөөтэй хүү вэ? Аа? Хүү эрд. Үгүй ийм хүүтэй байвал эжийн хүү хоёр их юм амжуулах юм байна да. Аа? Би нэг бичиг баримтаа л авчвал. Үгүй за би ч ганцхан юм болж. Ерөнхийлөгч байсан, ерөнхий сайд ч байсан үгүй. Яв. Ява. Экс хүргэн дуугүй байж бай мэдүү? Ирээдүйн хүргэн маань тэгээд ирээрээ те ороод ирээрээ за юу. За би Хөөш би чамтай хэмээлч. Монгол улсад хууль дүрэм гэж байдаг шүү за юу. Чи яв за юу. Гар. Чи дуугүй вэ? Энэ гэрийн эзэн би. Эгч чинь зохицуулнаа миний хүү за би юу. ойрхон байж. Тэгээрээ ичнэ. Чи ямар сонин юм бэ? Гар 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 гар. Одоо яв. Яв, яв, Одоо болоо. Одоо болоо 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 болоо. Одоо болоо. Тэнийг яв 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 яв. Чи өнөөдөр юу хийсэн бэ аа? Юу хийсэн бэ? Яасан дарга. Юу яасан гэж чи? Тэр хэлцтэй зөндөө юм болоод байна мэдөө. Тэр прокуророос шүүхээс том том хүмүүс зөндөө чи чиний зөндөө юм яриад байна. Би яагаад ч биш. Тэр бол. Нааш. Зогсож. Наашаач. Зогсож. Чи яасан том толгойтой хүн бэ чи аа? Чи яасан агуу том толгойтой хүн бэ аа? Би яасан дарга? Би чамайг юмд үнэнч байж гэж хэлсэн байх аа. Дарга би ажилдаа үнэнч л байгаа шүү дээ. Ажилдаа үнэнч байна. Чи ажилдаа үнэнч байж болно. Тэрнээс илүү надад үнэнч бай гэж би чамд хэлсэн байх аа. Тэгэхэд чи яаж байгаа юм? Чи зүрх муутай эвлэг тэвчиж байгаа намайг яаж байгаа юм бэ? Чи тэр Очирбат даргыг утсаар ярьж байхад нь ярьдаг үү чи юм. Ямар Очирбат дарга вэ? Би ямар ч Очирбат гэдэг үг. Би чамд оочко ярья гэж байна гэж хэлээ үстэй. Чи тэгсэн тийм хүнтэй ярих ба гэж утсаа. Нашаач чи тэр хэрэг эрхлэхийн Эрдэмэлэг даргыг ярья гэж чи утсаар ярьдаггүй гэх. Би чамд Бэлгээ дарга ярья гэж байна гэж хэлээ үстэй чи. Чи өөрөө битгий ажил хийлэхгүй аа гэж. Наашаа чи миний хүүхдийг хичээлээс нь хөөлгөдөг хэн бэ? Би юу? Тийм байж. Тэр хэрэлэн чимээ огш нь уйлаад. <laughs> Миний охиныг хичээлээс нүүсэн байна. Чамтай утсаар ярих га Чимгээ огш ярих гэсэн чи ярьдаггүй чи. Таргаа, би ямар ч тийм Чимгээ мимгээ танихгүй Би чамд Чимгээ багш ярий гэж яах гэж хэлээ дээ. Чи. Наашраач. Тэр лавгасрангийн бичиг рүү таа байна. Одоо өгөөдөх. Одоо өгөөдөх гэж шүү. Чи өгөөд гэж. За байж гараад байгаа. Би энэ юунд орхичих. Би чамайг гайгүй, би чамайг. Би чамтай нэг тооцоо бодохдоо нэг бодноо гайгүй. Байна уу? Очир батаргуу. Хөө дордсрон байна. <laughs> Би яг энэ хэргийн газар байж байна. Тий. Нөгөө нэг хөтөч уулзаа. Одоо арга хэмжээ авна би. Бичиг баримтыг одоо авах гэж байна тий. Та авчлаа гэдээ бараг хэлчихтэй. Тий. За, ерөөсөө хэдхэн минут ердөө асуудал байхгүй. Харин тий энэ нөхөр чинь ерөөсөө замаа нөхөр байна. Үнэнч байна гэж надад хичнээн удаа хэлжээс байхгүй шүү. <coughs> Тий. А чи бичиг баримтыг өгөөтөч. Өгөөтгөөч. Өгөөтгөөч чи намайг алах нь уу? Би сая утсаар ярьчхаад байна. Миний дээр ямар их дарамт байдгийг чи мэдэх үү? Нөө. Байна, байна, байна. За баярлалаа, харин миний бичиг баримтыг авчих шиг боллоо сая. Тий, сая гаднаас нэг хүн орж ирээд харин ашгүй нэгсээр байгаад авлаа. За, танд их баярлалаа. Харин тий. Баахан ажилд чинь төвөг удлаа да би одоо тий. Маргааш өглөө эрт юмд явах гад. Оо, за. Дүндээ дарга бас тэгсэн үү? Ее хөөрхий. За баярлалаа гэж хэлээрэй. Өө, Нямдоржгоо бүр санаан зовсон явж ирсэн үү? Өө, за би өөрөө ярья. Маш их баярлалаа. Дэмбэр даргаас асуугаад байсан үү? За их баярлалаа. Би бүр дам дамаа улсууд гуйсаар байгаад бүр нэг баахан газар авчлаа. За, урдаас хуу дарга ярьсан уу? Өө, за. За би нэг урагшаа факс явуулъя. За их баярлалаа. Тий, за. Тэгээ би харин Гончготой бас ярьсан. Өө, за элбэгэд би хэлье. За их баярлалаа. Энд одоо бараг авчлаа. За би эргээд ярья. Лавгасран дарга уу. Дарга юу яах вэ? Би зүгээр л нэг хүн энэ бичиг баримтаа хураалгачаад баахан сандраад. Би бас сандраад эмнэлгээс гарч ирж байгаа. Яана харин бүр та нарт баахан ажил гэдэг байхгүй юу харин тий. Тий, одоо уучлаарай намайг. Зүгээр та Очир Батаргыг яа танд юм бэ? Би нөгөө Цэрмаа эгчээр л дамжуул танилцсан. Ямар Цэрмаа билээ? Ягаа Цэвэлмаа гаваад үл. Цэвэлмаа ах байна уу? Тий. Та таньдаг юм уу? Аа харин бид нар. Цэвэлмаа эгчийг таньдаг юм бэ? Өө ягаа арднаас өмбөрлгөө танилцуулсан шүү дээ бид нар. Арднаас өмбөрлгөө. Тийхгүй яах юм бэ нөгөө Насан буянгойн. Тий. Тий. Насан буянгойг яа таньдаг юм бэ? Өө, Ирий дарга бид нар чинь хамт урагшаа юманд явж байсан шүү дээ. Чи Ирий дарга. Оо. Яста муухай эднэр нэрээ. Хүн ажилтай байгааг мэдэхгүй ингэж заваар болж байдаг. Харин би нүдэн дээр чи арга хэмжээ аваад. Яах юм те төв. Зүгээр би бичиг баримтаа авчлаа баярлалаа. Зүгээр та харж би чамайг ажилд оруулах чадсан баха. Тэгвэл ажлаас чи гаргах гэж чадахгүй байх мэдв үү? Чи яасан томтгоотой хүн бэ? Чи миний үгэнд орохгүй. Би арга хэмжээ авнаа. Маргааш 11 цагаас миний ажил дээр ирсэн байгаарай чи. Би таныг тусгай машинаар хүргэж өгье. Оо яах нь яах нь яалаг яалаг би хэрэг та ажилдаа яв ажилтай хүн. Яалаг би таныг хүргэж өгье яах би бичиг баримтаа авцаа одоо бүр болоо. Баярлалаа баярлалаа. Би таныг харин бүр гончгоод хэлж өгье. Би танд гомдсон шүү. Тэгээд хэлье. Би таныг таны таав үгүй урагшаага би хуу даргалуу таныг би таав хүргэж өгнө. Та ажилдаа яв. Би өөрөө бичиг баримтаа авцаа. Чи өдөр ярий гэж яхад ярьцдаг байсан шүү. За. Маргааш өглөө болохгүй бол над руу яриарай. Би нэг арга бодохоос тоо. Үгүй энэ хүн хүнд чичлүүлсэн хаашаа ажил вэ дээ? Би чи энэ ажлаас болд юм уу да? Юу гэсэн үг вэ? Тэгээ яаж амьдрах юм? Юу ярьж байгаа юм чинь? Чи төрийн ажлыг үнэнч хийхгүй юм бол өөр хэн төрийн ажлыг үнэнч хийх вэ дээ? Баги ханыгаа уучлаарай. Ээж дээр арай л хэтрүүлчих. Уучлаарай. Муу юм болвол цагдаа. Муу юм болгоны түрүүнд дандаа цагдаа л очино. Сайн болохоор цагдаа байхгүй. Цагдаа ч гэсэн хүн юм байгаа үстэй. Хүн ээ хүн. Маа минийхөө. Энэ юу мөнгө юм? Өглөө дүрэм зөрчсөний торгуулаа ээж нь төлжээ. За. Та хоёр бол миний ажлыг ойлгосон бол болоо доо. Ойлголоо миний. Энэ нийгэмд чинь өчүүхэн ч гэсэн шударга ёс байх ёстой байгаа үстэй. Байна байна.